хэмд үзэгчтэй Тархуул аймгийн Азаг даргын Тамгын газраас бэлтгэн хүргэдэг Тамгын газрын цаг нэвтрүүлгийн 2019 оны отгон дугаар үзэгчтэй бүхэнд өргөхөд бэлэн болоод байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт Тархуул аймгийн Азаг даргын Насанбат оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэнд. За баярлалаа. Үзэгч та бүхэндээ бас энэ өдрийн амар амгалан айлтгая. Тэгэхээр 2019 оныг дарханчууд маань гэр бүлийн хөгжлийг дэмжих болгон зарласан байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ бас ямар томоохон ажлуудыг хийж хэрэгжүүлвэ? За 2019 оныг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас гэр бүл хөгжлийг дэмжих жил болгож зарлаж гэр бүлийн хөгжлийг сайжруулах тэдэнд одоо шаардлагатай тулгамдж байгаа асуудлуудыг үе шаттай шийдвэрлүүлэхээр ийм чиглэл өгсөн. Энэ чиглэлийн дагуу аймгийн засаг даргын Тамгын газрын дарга инкутаар ахлуулсан ажлын хэсэг гарч 3 бүлэг 46 одоо ажил зохион байгуулах ийм томоохон төлөвлөгөөг баталж 2019 онд хэрэгжүүлж ажиллаа. За хэрэгжилтийн явцын талаар бол манай ажлын хэсгийнхэн залуучууд театрын танхимд аж ахуй нэгж байгууллага иргэн одоо хүүхэд залуучууд гэр бүлийн бүх төлөөллүүдийг бий болгож энэ онд хийж хэрэгжүүлсэн ажлаа танилцууллаа. За мэдээж үүн дотор бол нэг томоохон асуудал бол энэ зорилтын хүрээнд хөрөнгө оруулалтын талаар бол бас чамгүй олон ажлыг хийж үзтгэлээ. Тарханготын иргэдийн одоо хүлээлттэй байсан энэ уламжлалт гэр бүлээ батлуулах ажлыг одоо орон нутгийнхаа хэмжээнд зохион байгуулах байр савуудын төрийн үйлчилгээ байхгүй байгааг талаар дараа иргэдтэй хийсэн уулзалтуудаар хүсэлтүүд ирж исэн. Ингээ бид нар хүүхэд залуучууд гэр бүл хөгжлийн газрынхаа байрыг ашиглан мөн одоо тентгийн төсвийг ашиглаад өнөөгийнхөө нэг 100 мянган хүнд одоо үйлчилгээтэй энэ үйлчилгээ үзүүлэх боломжтой өөрийнхөө үйл ажиллагааг хэвийн аваад явах чадвартай ийм одоо гэрлэх ёслолын өргөөг барьж байгуулж хүлээлгэж өглөө. За энэ үйл ажиллагааг маань за төрийн зарим чиг үүргийг төрийн болон төрийн бус байгууллагуудаар одоо гүйцэтгүүлэх тухай хуулийн хүрээнд сонгон шалгаруулалт зарлаж улмаар одоо манай тус сонгон шалгаруулалтанд ор шалгарсан аж ахуй нэгж байгууллага үйл ажиллагааг нь аваад энэ ажил одоо эрчимтэй үр дүнтэй явагдаж өнөөдрийн байдлаар одоо 47 айл залуучууд энэ өргөөгөөр үйлчлүүлж ийм одоо мэдээтэй байна. Энэ нь бол одоо зайлшгүй иргэдийн маань хийж үссэн хүлээж байсан ийм томоохон ажил болсон гэж. За мэдээж хүүхэд залуучууд гэр бүл хөгжлийн хүрээнд гэр бүлийн асуудлуудыг бид нар бас орхидуулахгүй байх ёстой. 2018 онд бид нар санаачилж улмаар 2019 онд бид нар хүүхэд гэр бүлийн газрын баяранд төр хамгаалах байрыг одоо ашиглан хүлээлгэж өгч үйл ажиллагааг нь жигдрүүлж холбогдох санхүүжилтуудыг нь яамныхан төсөвт нь суулгаж ингэж одоо ажиллаа. Энэ хүрээнд эрхэн зөрчигдсөн ахмадууд, эрхэн зөрчигдсөн эмэгтэйчүүд, хүүхэд гэр бүлийн хүчирхийлэлд өртөж байгаа гэр бүлийн бүх гишүүдийг нэг сар хүртэл буюу 30 хоног хугацаагаар хамгаалах байрыг одоо орон нутгийн төсвийн хөрөнгөөр авч улмаар нэгдсэн үндэсний байгууллагын хүн амын дэмжих сангийн хөрөнгө оруулалтаар одоо хийж өрн засварыг хийж өдөө орон нутгийн хэмжээнд одоо загвар болох үйс ийм одоо бүтээн байгуулалтын ажлыг хийлгэж хүүхэд залуучууд гэр бүл хөгжлийн газартаа хүлээлгэж өгсөн. Энэ бол одоо бас нэг томоохон ажил боллоо. Энэ одоо бас нэгэн толгомцсон асуудал байсан. Энэ гэр бүлийн зөрчилдөөнөөс болоод энэ олон улсын авц зам дагуу явж байгаа хүүхдүүд энэ тэнмэл хүүхдүүдийг хаана хадгалж хаана хамгаалах талаар одоо цагдаагийн байгууллага хүүхэд залуучууд гэр бүл хөгжлийн газар гэх мэтлэн энэ байр савгүйгээс болоод бид нар хэрхэн шийдвэрлэж чадахгүй нэг руугаа түлхдэг наашаа цаашаа болгодог энэ байдлаасаа болоод одоо бас алдаа дутагдал гарчих гад хүндрэлтэй байдаг гэсэн бол одоо бид нар ямар нэгэн асуудалгүйгээр нэг сар хүртэл хугацаагаар одоо хамгаалж чадж байна. Дээр нь манай хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хөдөлмөр халамж үйлчилгээний газраас шаардлагатай бол төр ажлын байраар тэр хүнийг одоо ажилуулад ажлын хөдөлмөрийн хөлсийг хүртэл одоо өгөх үйлчилгээг ингэж зохицуулгаж хийснээр онцлогоо гэж ингэж ойлгож байна. За дээр нь одоо манай яг энэ зорилтын хүрээнд төрийн болон бусад аж ахуй нэгж байгууллагууд их санаачлагтай ажилласныг бас хэлхийг хүсэж байна. Зарим нэгэн аж ахуй нэгж байгууллагууд өөрийнхөө одоо байгууллага дээрээ хүүхэд харах өрөөнүүдийг бий болгож төрийн албан хаагчид илүү цагаар ажиллахад одоо хүүхдтэй руугаа гэр бүл руугаа санаа зовхгүйгээр цэцэрлэгээс нь хүүхдээ авчираад ажил дээрээ одоо ажиллаа хийхдээ хүүхдийн өрөөг тохижуулж ингэж одоо
энэ ажлыг дэмжиж хамтарч ажиллаа. За аймгийн засаг даргын зүгээс энэ хүүхд залуучууд гэр бүл хөгжлийн жилийн хүрээнд одоо төрсөн өдөр нь болон төрсөн өдрөө тэмдэглэж байгаа хүүхдүүдэд эхчүүдэд нь цалинтай чөлөө өгөх уриалгыг гаргаж энэ уриалгыг одоо манай томоохон аж ахуй нэгж байгууллагууд одоо хүлээн авч бодит ажил хэрэг болгож тухайн өдөр төрсэн хүүхдүүдтэйгээ ойр дотн байх нөхцөл болцоог хангахсан энэ одоо бас нэлээд бүтээлч ажлууд гарлаа. Мөн одоо хүүхд залуучуудын спортын их наадмын хүрээнд Тархан уул аймгийн хэмжээнд хүүхд залуучуудынхаа спортын оролцоог хангах, тэдний амжилт гарах нөхцөл болцоог бүрдүүлэх тал дээр аж ахуй нэгж байгууллагууд төсвөөс ч гэсэн тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтууд гаргаж Тархан уул аймгийн одоо хүүхдүүд 21 аймгаас 5 дугаар байранд шалгарсан. За багийн дүнгээр хөнгө атлетик, за сагсны эмэгтэйчүүд, хөл бөмбөгийн гэх мэтлэн одоо өндөр амжилтууд гаргаж улсын одоо энэ спартакиадаас алтан медаль авсан, мөн хүрэл медаль авсан. За бадминтоны төрлүүд, шатрын төрлүүд гэх мэтлэнгээр одоо 12 орчим төрлөөр тахны хүүхдүүд өнөөдөр энэ онд өрсөлдөж амжилт гаргасан ийм он жил байлаа. Тэгэхээр төр хэмнэлэг бас 60 ортой төр хэмнэлэг маань ашиглалтанд орсон байгаа шүү. Тэгээ энэ бас гэр бүлийн жилийн хүрээнд. Тий. 2018 онд бол ажилласан эхэлсэн ажил байгаа. Тэгээд 2019 онд амьдсан санхүүжилт хөрөнгө оруулалтынхаа хүрээнд бүрэн шийдэгдэж одоо 50 ортой төрхийн нэгдсэн эмнэлэг барилгагдаж ашиглалтанд орлоо. Ингэснээр нэгдсэн эмнэлгийн хүүхдийн тасгийн одоо орчноос тусгаарлагдсантай холбоотой нөгөө талдаа хүүхдийн маань тасгийн ажиллах нөхцөл болцоо хүлээ хүүхдэд эмнэлгийн үйлчилгээ сайжрлаа. Нөгөө талд нь бол одоо орчин үеийн шийдэл бүхий барилга байгууламж дотор зориултын барилга дотор төрөх үйл ажиллагаагаа явуулсантай холбоотой тэнд амарч байгаа ээжүүд, тэнд амарч байгаа шинээр гарсан мөр хүүхдүүд бол яг одоо стандартын барилга дээр барилга савн дотор төрийн үйлчил, эрүүл мэндийн үйлчилгээг үзүүлж байна. Эмчнэр маань ч гэсэн одоо хайтаа тухтай амжирах нөхцөл болцоо бүрдсэн. Энэ одоо эрүүл мэндийн энэ хөрөнгө оруулалт бол яалчгүй одоо хүүхд залуучуудын төлөө энэ гэр бүл хөгжлийн төлөө хийсэн бас нэг томоохон бодиттой хөрөнгө оруулалт болсон. Тэгэхээр ер нь гэр бүлийн үндэс суурь бас ажлын байр байдаг шүү дээ. Тэгэхээр 2019 онд ер нь Тархуул аймгийн хэмжээнд ажлын байрыг хэрхэн бас яаж нэмэгдүүлв? За тухайлбал бас павильонуудыг ашиглалтанд орчно, гар дээр судалтай эрхэлдэг иргэд маань хайтаа тухтай орчинд судалтай үйлчлэг эрхлэх боломжтой болсон байгаа шүү дээ. Тархан сумын 4 дуурайгийн нутаг дэвсгэр дээр бид бас энэ гар дээрээ судалтай бизнес хийж байгаа. Тэгс бас удирдлагын шинжтэй бизнес хийдэг. Тэр тусмаа энэ хөдөө орон нутгаас орж ирж сүү цагаан ногоо зардаг. Тэгээд нөлөө хотынхоо одоо хүн ам олноор суурсан замууд дээр гар худалдаа хийгээд байгаа улсуудыг бас нэгдсэн байрдуул антаа хангая гэдэг үднэс Тархан сумын 4 дугаар вокзалын орчимд 93 хүний ажлын байр бий болгож хүлээлгэж өглөө. За энийгээ одоо бас аймагт үйл ажиллагаа явуулж байгаа Ахмадын холбооныхоо гар менежмент үйл ажиллагааг гэрээ хийгдсчмаар ажиллуулж энэ бас үр дүнтэй. Аливаа байрлал байгууламж барайл өөрсдөө төр аваад байна гэвэл тэр хэмжээгээр л төсөвт ачаал ирээл нэмэгдээл төсвийн одоо зарлага нэмэгдээл гэдэг учраас бид аль болохоор энэ хувийн төрийн бус байгууллагууд, иргэний нийгмийн байгууллагуудаар энэ үйл ажиллагаагаа явуулах сонирхол их байдаг учраас энд одоо зөв зохистой юм болов уу гэж одоогийн удирдлага бид нар ярьж ойлгож энэ ажлыг хэрэгжүүлж явж байна. Нөгөө талдаа ахмадууд маань ажлын байртаа өөр жижигхэн орлого олоод бусад холбогдох зохион байгуулалтын ажлыг хийгээ явуучих даваа сайн талтай. За ингээ 93 хүний ажлын байр нэмэгдэж энэ дээр бол хөдөөгийн голдуу за тэгээд Тархан сумынхан маань одоо энд ажиллаж байна. Энэ бол одоо маш үр дүнтэй ажил болсон. За дээр нь энэ онд манай улсын хурлаас сонгогдсон 3 гишүүн маань улсын төсвийн хөрөнгө оруулалтын дээр энэ боловсролын салбарын тэр тусмаа энэ сургуулийн өмнөх боловсролын салбарын хөрөнгө оруулалтын асуудлуудыг бол одоо үнэхээр одоо маш сайн ажиллаж дэмжиж тавиулж улсын төсөвд батлуулж өгч чадсан. Энэ хүрээнд одоо сургууль цэцэрлэгүүдэд хамрагдах хүүхдүүдийн тоо одоо нэмэгдэж улмаар энэ боловсролын салбарт тэр тусмаа сургуулийн өмнөх боловсролын салбарт одоо 114 шинэ ажлын байр нэмэгдэжсэн нь бол одоо үүний нэг тод жишээ. За бид ч гэсэн бас орон нутгийнхаа төсөв дээр хуучин нийгмийн даатгалын одоо байрыг
олон жил ярьсан л да тэгээ нөө өмчлийн асуудал нь орон нутг руу шилжиж ирэхгүй байсан учраас хүлээгдэж байгаад ингээд 18 онд яг аймгийн Тархуул аймгийн өмч болж ирсэн. Ингээ 19 онд бид нэр орон нутгийнхаа төсвийн хөрөнгө оруулалтаар 150 хүүхдийн цэцэрлэгийг засварын хийгээд аль бие ёсоор спорогийн нутаг дэвсгэр дээр нээлттэй ажиллагааг нь хийж одоо бас цэцэрлэг хамгаалалт орон нутгийн төсвийг чиглүүлж ажиллаа. За цаашлаад одоо Оросын холбооны улсын өмчлөлд байгаа хуучин одоо цэцэрлэгийн барилга гэж сая прокурор ашиглаж ирсэн ашигладаггүй байсан барилгыг холбогдох Монгол улсад суугаа холбогдох байгууллагуудтай хэлцэж гэрээ хэлцээр амжилттай болсны үдүнд орон нутгийн төсвийн 450 орчим сая төгрөгөөр Total Impix хэмээх компани одоо яг засварын ажлыг хийгээд энэ оны наана улсын комисс ажилуулна гэдэг ингээд өнөө маргаашгүй ажилуулна гэдэг ингээд явж байна. Гэх мэтлэнгээр үндсэндээ бол орон нутгийн төсөв улсын төсөвгээд бодоход одоо 9 цэцэрлэг за шарын голын 2 дугаар шаацгаатын цэцэрлэгийн өргөдөлийг бас одоо орон нутгийнхаар хийж цэцэрлэгт хамрагдалтын хүрээг нэмэгдүүлнэ гэж бодох юм бол баг 9 цэцэрлэгийг бид нэр энэ онд хүүхд багчуудаа ээж аавуудаа хүлээлгэж өглөө. Энэ бүгд бол одоо гэр бүлийн орлоготой байх тийм ээ. Хүүхдээ одоо намайг анх засаг даргын ажлыг авч яхад бол цэцэрлэгт хамрагдалт юу байлаа. Яг хөдөлмөрийн чадварын насны өөрийнхөө орлогыг бүрдүүлэх их нь ээж нь юм уу одоо голцоо эмэгтэйчүүд нь хүүхдүүдээ цэцэрлэг байхгүй харж идэг байсан бол одоо өнөөдөр бол цэцэрлэгт болон хүүхд харах үйлчлэгээр ээж бүрэн ягаад хамрагдаад ингээд одоо хоёулаа өөрийнхөө орлогыг нэмэгдүүлэх за энэ хэмжээгээр одоо худалдаа авах чадвар нь сайжирснаар энэ худалдааны байгууллагууд за өөр хүүхдүүдтэй одоо тижээлэг хоол хүнс авч өгөх өрхийн ингээд бүх хүмчлэн хэдийгээр нэг цэцэрлэгийн асуудал мөртлөө цаашаа ингээд үзэх юм бол их үр дүнтэй ажлууд хийгдлээ. 2020 онд одоо бас өргөө багийн нутаг дэвсгэр дээр цэцэрлэг байдаггүй байгаа. Энийг одоо хийж гүйцэтгэнэ. За одоо он дамжуулаад бас энэ зорилтын хүрээнд шинээр санаачлах гэсэн нэг томоохон ажил бол 2020 оноос эхлээд бид цэцэрлэгийн хүүхдийн зөөх автобусыг орон нутгийнхаа төсөвдөр тавьж сая 12 сарын 2-ны өдөр батлуулж чадлаа. Ингэснээр Тархуул аймаг сургуулийн хүүхдүүдэд зөөдөг байсан бол одоо цэцэрлэгийн хүүхдүүдэд бид нар ширээ нуруу нийцсэн бодлоос нөгөөх нь 15-ын дугаар багийн нутаг дэвсгэрээс эхлээд тодорхой цэцэрлэгүүд байршин сууж оршиж байгаа орён чиглэлийг гаргаад ингээд одоо энэ оны худалдаа авалтаар дээрх автобусуудыг худалдаж аваад за 2 сарын 20 тэгэхэд бол ингээд цэцэрлэгийн хүүхдийн зөөх ийм одоо боломж гэсэн. Энэ бол бас л энэ гэрүүл хөгжлийн хүрээнд одоо цэцэрлэгийн багш нараас гарсан энэ санал бас л он дамжиж байгаа л болохоос биш одоо энэ оны л бас л энэ зорилтын хүрээнд хийх ажил байгаамаа. Тэгэхээр 2019 онд бас хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын нэлээдгүй ажлууд хийгдсэн байгаа. За энэ талаар ойлаас үргэлжлүүлж ярилцлага үргэлжлүүл. За тэгэхээр би зүгээр тоо баримт учраас бас тодорхой эхлээд нэг мэдээлэл өгье. За 2019 онд үндсэндээ бол улсын төсвөөс 37.6 тэрбум төгрөг. За гадаадын зээл тусламжаар нэг 20 орчим тэрбум төгрөг. За аймгийн төсөв маань өөрөө бол төсвийн хөрөнгө оруулалт шинээр эхлэхдээ 6.4 тэрбум төгрөг. За энэ дотроо бол авто замын сангийн 561 сая төгрөгөөр за аймгийн орон нутгийн хөгжлийн сангийн шинээр эхлэх 55 төсөл арга хэмжээнд 2 тэрбум 178 сая төгрөг. За байгаль орчныг нөхөн хамгаалах сэргээх зардлалт 326.7 сая төгрөг гэх мэтлэн одоо хөрөнгөөр нийт одоо бүтээн байгуулалтын ажлыг хийж хэрэгжүүллээ. Тэгээд бид бас тодорхой өмнө одоо таанахтуудад иргэдтэй мэдээлэл хүргэх хүрээнд танай хэвлэл мэдээллийн албануудаар бол цаг тухай бүрд мэдээлэл өгч за энэ намар одоо их хотынхоо баярын өдрийн өмнө бас хийж бүтээснээ иргэдтэй тайлгнах замаар хэвлэл мэдээлэлээр дамжуулж одоо нэвтрүүлгүүд цувралаар гаргасан байгаа. За дээр нь одоо хийж бүтээснээ залуучуудын хатад иргэдтэй уулзуулах хэвлэл мэдээлэл за тохимол бэлдээд одоо бүгдэнд нь бүх хайл өрхүүдэд тараасан учраас бас энэ тал дээр би тоомлоод том томоохон бүтээн байгуулалтын ажлаас нь ярив. Гэхдээ энэ удаагийн 18 оны бүтээн байгуулалт бол яг иргэдэд хүрсэн, яг иргэдийн санал дээр тулгуурласан яг гараад явхад подизм яг гараад явхад одоо автобусны бууд руу явхад зам нь явган хүний зам нь за тэнд аюулгүй зорчих
одоо хэрэгэнцэлтэй иргэдийн тийм ээ нийгмийн эмзэг бүлгийнхний одоо уулзуур гэд ерөөсөө хүн гараад ажил дээр хүрэх хүртэл төрийн болон үйлчлэгээнүүдийг авахд ямар юм заашгүй шаардлагатай байна вэ гэдгийг тооцоолж бас хийснээрээ 19 оны бүтээн байгуулалтын ажил онцлогоо гэж тийм. Бид энэ ажлыг төлөвлөж хийхдээ яг аль газрууд дээр аль орионд жишээлбэл одоо хуучин дархны 7 дугаар байрны урдлаар зам дээгүүр ингээл тийм зорчих хэсэг дээгүүр асар их хэмжээний машинууд тавьдаг, аваар осол гарах нөхцөл үүсгдэг. За энэ судалгаануудыг зураглалыг хийж тооцоог одоо зураг авч ажлын зураг авалт хийж жишээлбэл одоо Дархан сумын 16 дуурайны нутаг дэвсгэр дээр одоо Дархан 50-ын баруун талд бид нар одоо 70 машины зогсоолыг хийлээ. Гэх мэтлэнгээ зөв жишээ аваад ингээд хийх юм бол. За тэгэхээр хамгийн том нь геронтологийн төвийн асуудал байна. 1.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаа одоо олон жил яригдсан манай ахмадууд маань одоо чөлөө цагаа зөв боловсон өнгөрөх газрууд хомсдолтой. Тэгэл багийн төвд юун дээр ахмадын байр дээр очдөг боловч тэд нөгөө хүртээмж багтаа учраас цаг хуваарийн дагуу орж гардаг байсан бол одоо энэ геронтологийн төв дээр бол чөлөө цагаа бүрэн өнгөрөх ийм бололцоо боломж нэгднэ. Тэндээ хурал зөвлөгөөнөө хийждэг, тэндээ үзүр үйлчлэгээ үзчихдэг, тэндээ өдрийнхөө эмчилгээг хийлгчдэг, тэрэн дотроо спортынхаа арга хэмжээнүүдийг зохион байгуулцдаг, тэндээ цогц үйлчлэгээ одоо ахмадууд маань явах ийм нөхцөл болцоо боломж бүрдсэн. За би түрүү хэлсэн 8 цэцэрлэгийн асуудлууд бол үнэхээр том. За Дархан хотод өнөөдөр бид 2000 засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт туссан нэг томоохон асуудал бол энэ гэр хорооллын иргэдийн амьдрах орчныг одоо сайжруулах энэ томоохон хөтөлбөрийг хэрэгжүүлж ажиллаа гэж зорьсон. За энэ хүрээндээ одоо Дархан сумын 15 дугаагийн нутаг дэвсгэрт гатуу хүчлэлтэй авцсан. Тэр тусмаа одоо байнга л хэвлэл мэдээлэлээр шүүмжилж байдаг тийм ээ. Одоо хүслийн хотхны урд дуур олон улсын худалдааны төв хоёрын дундуур явж явдаг энэ зам дэржгэр болчтой. Тэгэл хавар намар нь бид нэг төр төвдөг. Тэгэл бороо усанд. За энийг одоо хийж өгөөч гэсэн хүсэлтүүд иргэдтэй зөвхөн 15 дугаар баг гэхгүйгээр ерөөсөө уулзлуулган дээр л хүсэлт төрсөн. Энийг одоо ОДН компани орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар шийдвэрлэж өглөө. Одоо бол замын хүлээгээд өгсөн. Одоо 2020 онд гэрэлтүүлгийн явган хүний замтай гэрэлтүүлэг өгөөд авц замын замтай одоо хоёр толгойтой гэж бид нэр ярьдаг. Энийгээр гэрэлтүүлгийн ажил нь 20 онд батлагдчихлаа. За 15 дугаагийн одоо урд хэсгээс тийм ээ голцоо хэлбэрээр наашаага төв зам руугаа холбодог. За Ингирийн айлууд маань бол одоо ингээд авц замаар авчигдлаа. Ширээн нурууны бол эцсийн буудлаас наашаага татж авчираад 2019 18 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар гүүрийн ээж бүрэн одоо манай хаян гэрваа гишүүн маш сайн хөөцөлж иж бас яг одоо үндсэндээ аюулын байдалд орцсон шийдэгдээгүй олон жил болсон асуудлыг одоо зам тээврийн яамтай маш сайн ажиллаж иж ижүүрэн засвар хийж өгсөн. Тэгээ бид нар бол гүүр хүртлээ замаа тавиачаад гүүрийн засварыг хүлээж исэн бол 18 онд хийгдсэнтэй холбоотой 19 онд цаашаа замын хүлээлгээд за ээж бүрэн барай манай Дархан Азаа компани одоо хийж хүлээлгэж өгöd өнөөдөр өвлийн энэ хүтэнд манай автобус эдийн тээврийн үйлчилгээ бүр Ширээн нурууны эцсээр хүртэл явдаг боллоо. За Дархан сумын 6 7 дугаагийн нутаг дэвсгэрлөө бид нар бас хатуугчлалтай авц замыг наашаага биерж рүү оруулж ирэх. Нодлонгийн одоо хөрөнгө оруулалтаар 2018 оны хөрөнгө оруулалтаар ногоон зойр хүрсэн. Ногоон зойроос доошоо оруулаад биерж рүү оруулж ирэх. Цаашаа Сэлэнг аймгийн зам руу нийлэх энэ зурглалын дагуу бас энэ оны батлагдсан улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нь бол МАЗ компани шалгараад өнөөдөр энэ онд бол улс суурийг хийгээд бэлтжлээ. Одоо ингээ 20 онд бол хүчилтэй ажил хийгдэх юм бол ингээд Дархан уул аймгийн хатуу хүчилтэй авц замууд бол нэлээд сайжрах ийм одоо бололцоо боломжууд бүрдэнэ гэж ингэж харж байна. За мөн одоо DBS-ийн уулзуур за тэгээд энэ ангаах ухааны их сургуулийн уулзуурууд бол одоо ачааллаа даадаггүй төгжрөл бий болгодог гэсэн бол энэ одоо салаа уулзууруудыг нэвтрэх чадваруудыг сайжрууллаа. Бас ажил одоо урагштай байсантай холбоотой манай аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч нар ч гэсэн иргэдтэй их уулзалтын үеэр энэ хорооллын доторх замын асуудлуудыг ер нь зохицоор нь шийдэхгүй бол гэдэг ийм саналууд удаадараа ярьж ирсэн бол за энийг бас энэ жил бид нар нэлээд тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтууд би одоо яг тоогоор нэлж мэдэхгүй тавьж хуучин хороолол за мөн одоо өргөө баг шинэ хорооллууд тийм ээ за тэгээд хэтэ хорооллын дундуур гих мэтлэн бас хатуугчлалтай авц замууд тавигдлаа. Тухайлан одоо энэ
хээтэй ороолын дунд нэг давхрын байшингуудын өргөтгөлийг барихдаа хуучин яг зурглалын дагуу ус шүүрүүлэх хоолойнуудыг газрын доогуур нь таслаад барьцантай холбоотой энэ хонхорт үүссэн шавар шалбаагнууд урсдаггүй. Тэгээд одоо ингээд тэр ойр орчныхоо бохирдлыг бий болгодог байсан. Энэ асуудлуудыг бас одоо улсын орон нутгийн төсвийн 350 орчим сая төгрөгөөр бид нэр энэ онд хийж гүйцэтгэж улсын гомс төлөөлөж өглөө. Тэгээд одоо дараа жил харъя. Ямар ч байсан одоо энэ хээтэй ороод дахин сумын 9 10 дуурайгийн нутаг дэвсгэр дээр одоо байшин хооронд тий ус тогтцсон. Тэгээд нөгөөх нь шалбайг болоод олон жилийн үнэр танаар болоод орчноо бохирдуулдаг. Тэгээд явган хүмүүс зорчих талбай таарч гарч явдаг барьдаг гэл нэлээд хүмүүсийг бохимдуулдаг гэсэн бол одоо бол бид нар бас яг улсын магдлаар орсон зургийн дагуу хийлээд өөр энийг маань бол энэ 90 ингээ хараад байх хүмүүс бол энэ гэрэлтүүлгийн асуудал яриад байгаа болсон газрын доорх байгууламжийг бол хүмүүс хамархан мартдаг. Тэгээ бид нар бас үр дүнд гарах болов. Тэгээ энэ жилдээ бол яг сая нөгөө намар хүлээж авсан учраас борооны улирал татарсан байсан учраас бид ч бас өөрсдөө ямар үр дүн гарах юм зүгээр хавар одоо 100 гэхлэхээр одоо энэ хавийн орчин бол ерс сайжрах хэвээр. За тэгээд иргэдийн маань ганц өмч болсон байшингуудын басаад гэрэлтүүлэх хот маань бас одоо хөнгө үзэмжтэй бас одоо энэ өндөр хөгжилтэй хотууд бол гэрэлтүүлгүүдээр хотоо нэлээд сайн чимдэг юм бэ. Энэ туршлагыг хүрээнд бас лэзэти компанитай хамтарч бид нэр хотын тууцан гэрэлтүүлгийн ажлуудыг хийж үздэг хүлээж авсан. Тодорхой хэмжээгээр бас иргэдэд маань таалагдчих шиг байна. Ингээ 20 онд ч гэсэн бид нэр өмөлдсөн байруудаа улсын төсвийн хөрөнгө оруулалтын дээр манай жавхлан гишүүн, Баттөмөр гишүүнээр бол өөр өөрсдийн сонгогдож исэн тойргууд дээрээ бас үлдэгдсэн байруудаа иж бүрэн засварлуулахаар одоо жавхлан гишүүн 910 орчим сая төгрөг санагдаж байна. Баттөмөр гишүүн маань одоо бас нэг 700 сая төгрөгийг төлөвлөж энэний одоо сая улсын төсөв дээрээс манай захирагчийн ажлын алба хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хилцсийнхэн за тэгээд баг сумын тархан сумын засаг даргын тамгын газартай хамтраад айл байруудыг оруулах гэсэн юм хуваар задрагаага одоо яг хийгээд 20 онд тендер зарлаад ингээд одоо ажлыг эхлүүлэхээр одоо бол яг зурглалыг хийгээд ингээд явж байна. Ингээд ямар ч байсан хот маань 2019 онд бол гэрэл гээгээтэй за хөнгө үзэмж сайжирсан. Зүгээр энэ жил төсөв хөрөнгө баг туршиж үзье гэдэг үгнээс бид дандаа зам дагуухаа бодлоо шүү дээ. Одоо 20 онд бол яг тэр иргэд бас л ингээд энэ хүлээж авч яхад бол одоо манай байрнууд үлдсэн ингээд одоо гомдолж иргэдэл гэдэг юм уу санал хүсэлт ирж байгаа юм л. Тэгэхээр одоо энэ дэлгэцийн ярилцлагыг ашиглаад 20 онд бол та нөхдүүдийн байр сан будагднаа. За энэ дээр бол одоо их хурлын гишүүд маань бол их сайн ажилласан. Тэгээ ээлж дараалалаараа бол будагдаад явах бүрэн боломжтой. Энэ тооцсон гэрлүүдийг бид нар бас цаашаа өргөлжлүүлээд хийн. Ингээ хот руу орж ирэхэд ямар ч байсан хотын маань өнгө үзэмжид бас нөлөөлөх үс ажил болно гэсэн юм итгэлтэй байна. Тэгэхээр дахин төлөвлөлтийн өрөөнд бас бараак байруудыг ашиглалтанд оруулж нэлээдгүй олон айлууд маань бас 1960-аад онд ашиглалтанд орсон бараак байраас аваад орчин үеийн бас тоглог орон сууцтай болсон маш. Энэ талаараас давчгаа яар. За үндсэндээ 6 дуурайгийн нутаг дэвсгэр дээр орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар 60 айлын орон сууцыг хүлээлгэж өглөө. За тэгээд хуваарийн дагуу тухайн байрнуудад орох болцолтой байраа барьцаалаагүй бүх айлууд нь одоо 8 айл нь зөвшөөрсөн энэ одоо айлуудыг бол бид нүүлгэн шилжүүлэх замаар ямар ч мөнгө төгрөг авахгүйгээр төлбөргүйгээр шууд байр шилжүүлэх замаар шийдвэрлсэн. Үнэхээр одоо хүнд хүссэн ажил болсон баха. 60-аад оны байшин гэхээр одоо мэрэгжлийн хяналтын дүгнэлтүүд гарсан, мөөгөнцрүүд үүссэн, за зарим нэгэн суулт өгсөн ийм одоо хүнд нөхцөлд ажиллажсэн бол одоо амьдцгааж исэн бол 6 дуурайгийн нутаг дэвсгэр дээр бий болсон энэ байрны хүрээнд бол за жишээлбэл 6 бараак одоо ашиглалтанд 6 бараакийн айлууд буюу 48 айл нь орлоо. Дээр нь одоо 10 ахмадыг бас ахмадын жилийн хүрээнд бид бас амлагдсан байсан. 2017 ахмадын жил байсан шүү дээ. Тэгээ ахмадын жилийн хүрээнд байсан учраас маш бага өртөгтэй энэ байр одоо асран хамгаалах хөнгөө аж ахуйн байгууллагын татан бөгдсөн. За тэгээ хөгжлийн бэрхшээлтэй ийм одоо 10 ахмадыг ажлын хэсэг гарч таарч тэр байранд оруулсан. За гэх мэтлэнгээр бол бас энэ ажил хийгдсэн. Одоо 2020 оны төсөвдөр бас ажилтнаас сулсан газар дээр нь дахиад 60 айлын орон сууц барихад бол үлдсэн бараакууд
хүүхдүүдийн буюу одоо тосгоны энэ хуучин байшингуудыг дахиад шилжүүлж оруулах ажлууд хүмүүст хүлээлттэй байгаа. Орох юм. Энэ дахиад үргэлжлэх юм болов яах юм бол тэгээд нөгөө 30 м квадрат байсан бол яг 30 м квадратаараа тэр нөгөө шинэ орон сууцтай орж исэн гэхээр хүмүүс айгүй их сэтгэл өндөр байсан л та. Бид бол ерөөсөө нөхцөл бууруулаа, доошлуулаагүй. Одоо барилгын хийцлийн зургаасаа шалтгаалаад 30-тай айлууд бол дандаа дэвшиж орсон. 34 рүү ч гэдэг юм уу, 38-тай дараа нь 38 40. За тэгээд ер нь 30-тай айл 28 рүү гэдэг юм 28, 27 м буулгаагүй нөхцөлийг дандаа сайжруулах замаар зураг хийгдсэн учраас манай орсон айлууд бол ямар ч одоо асуудалгүй. Нөхцөл нэгдүгээр амьдрах орчин нөхцөл сайжирсан, хөрөнгө нь бас шинэ үнэлгээтэй болсон. Дээр нь нөхцөлийг нь одоо авдрах гэсэн учраас бол тэнд орсон улсууд бол нэлээд сэтгэл хангалуун байгаа. Тэгээ бас энэ бол хүлээлттэй ажил байгаа учраас 20 он бид нар бас 1.5 тэрбум төгрөг тавиад энэ ажлыг эхлүүлээгээд явж байгаа. Тэгэхээр 12 дугаар сарын 2-ны өдөр бас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаан хуралдсан байгаа. Тэгэхээр 20 оныхоо төсвийг баталсан байгаа. Тэгэхээр Тархуул аймгийн 20 оны төсөв бас юугаар онцлог байгаа юм болоо. Хичнээн төгрөг бас төсвөлсөн юм бол тий. За тэгэхээр 2020 оныг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас эдийн засаг нийгмийг хөгжүүлэх зорилтын хүрээнд эрүүл мэндийг дэмжих жил, залуучуудын жил болгоод за мөн одоо ажлын байрыг нэмэгдүүлэх жил болгож зарласан учраас альва тухайн жилийн төсөв өөрөө батлагдахтаа тухайн зорилтыг хэрэгжүүлэх хүрээнд бас илүү төлхөө хөрөнгө оруулалт хийж энэ зорилтыг одоо хэрэгжүүлэх үндсэн гол зарчим бол энэ байлаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт 2019 онд хийж хэрэгжүүлсэн ажлуудыг гүйцээж зохиц болгох энэ зорилтын хүрээнд одоо аймгийн маань төсөв батлагдсан. За мэдээж одоо энэ удаагийн онцлог гэвэл төсвийг аль болохоор өөр хөгөөжтэй, хэмнэлттэй төсвийг тэлэхгүй байх зорилтыг бол одоо өмнөө тавьж ажилласан. Тэгэхээр бол бид зөвхөн тоон баримтууд учраас энэ онд 2020 онд аймгийнхаа төсвийн орлогыг бид нэг 20.5 тэрбум төгрөгөөр зарлагыг нэг 16.1 тэрбум төгрөгөөр тий. За тэгээ аймгийн төсвөөс улсын төсөвт одоо бас манай аймаг төвлөрүүлэлт хийх үүрэгтэй 1.8 тэрбум төгрөг төвлөрүүлэхээр ийм одоо үүрэг хүлээсэн. За тэгээд сумдаа олох санхүүжилтийг бол нэг 4 тэрбум 83 сая төгрөгөөр 4 суманда орон нутгийнхаа төсвөөс татаас өгдөг. Энэ татаасаа бол бид нэг 4 тэрбумаар тооцсон. За орон нутгийн хөгжлийн сангаас суур зардлаа бол 1 тэрбум 25 сая төгрөгөөр. За орон нутгийнхаа хөгжлийн санг бол нэг 3.8 тэрбум төгрөгөөр. За тэгээд улсын төсвийн тусгай зориултын шилжүүлгээр санхүүжих байгууллагын зардлыг одоо 46.7 тэрбум төгрөгөөр гэсэн ийм одоо төсөв батлагдлаа. Энэ 46.7 тэрбум гэдэг бол зөвхөн манай аймгийн төсвийн тусгай зориултын сангаар холбогдох яамдуудаас нь ирээд тэгээд манайхаар дамжаад зардаг. Үндсэндээ нөгөө сургуулийн өмнөх боловсрол СΟП тийм ээ. За тэгээд ерөнхий боловсролын л одоо хамгийн том зардлууд нь энэ дансаар оруулгаараа явдаг л да. Хоолны үн бас хүүхдүүдийн хоолны үн бас 50% нэмэгдэж байгаа тийм үү? Тийм энэ одоо ерөөсөө сүүлийн үед бас энэ үншний өсөлттэй холбоотой. За тэгээд энэ Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр суулсан томоохон зорилтуудыг 20 оноос одоо хэрэгжүүлж ажиллаж байна. Үдийн цай хөтөлбөр бол өнөөдөр үдийн хоол хөтөлбөр болж ингэж ажил төсөв хөрөнгө нэмэгдэж байна. Яг үүнтэй холбоотой 1650 төгрөг байсан бол 2450 төгрөг болж 50% нэмэгдэж байна. За бүх сургуулиуд дээр орон тооны одоо хүүхдийн хоолоор мэргэжсэн тогооч нар энэ ажлын байр нэмэгдэж байна. Бүх сургууль цэцэрлэгүүд дээр хоол зүүч тийм ээ хоолны технологич мэргэжилтэй улсууд одоо ажлын байр нэмэгдэх ийм болцоо боломж гарлаа. За мөн сургуулийн хүүхдийн дотор байрны нэг хүүхдэд ноогдох зардлууд нэмэгдлээ. Дээр нь өрхийн эмнэлгүүдийн одоо нэг хүнд ноогдох тийм ээ эмчилгээний зардлууд нэмэгдлээ. Энэ улс орны эдийн засаг бас тааламжтай байж за энэ засгийн газар бас энэ төсвийн сахилга батыг 18, 19 онуудад одоо маш сайн хариуцлагатай одоо сахилга батыг мөрдүүлж ажилласны хүчинд одоо эдийн засгийн нааштай үзүүлэлтүүд гарч ирж энэ одоо засгийн газар мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх бүх боломжууд гарч энэ боломжийг одоо 20 онд хэрэгжүүлж байна. За энэ үүдийн цаана эргээд нөгөө хүүхдийн өвчлөлийн асуудал бол за ажлын байр нэмэгдүүлэх, нийгмийн даатгалын сан бүрдүүлэх,
За манай аймгийн төсвийн маань орлогын одоо энэ 20 тэрбум төгрөгийн чинь бараг 77-8% нь хүн амын орлогын албан татвараар төлөвлөл аймгийн төсвийн орлого бүрдүүлэх гэх мэтлийн одоо нэлээд сайн талтай зөвлөд гарч ирж байна. За төсвийн хөрөнгө оруулалтын асуудлууд одоо бидний анхаарлын маш их төвд байдаг. Энэ нь юу гэхээр эргээд хотын хөгжил, нийгмийн тулгамжийн асуудлыг шийдвэрлэх, улмаар хөгжил энэ дээрх асуудлуудтай холбоотой иргэдийн маань одоо хүсэн үдээж байгаа ая тухтай орчинд амьдрах нийгмийн асуудлууд зохицоороо шийдэгдэх зэрэг одоо бүрэн боломжтой учраас иргэд маань энэ төсөвдөр хөрөнгө оруулалтын асуудлуудад нэлээд анхаарлаа хандуулж. За би түрүүн цус заримаас нь дурдчихлаа тийм ээ. Цэцэрлэг сургуулиудын асуудал. За дээр нь 1.5 тэрбумаар орон сууц дахиж барих асуудлууд яригдж байна. За өшөө одоо 2020 оны томоохон бүтээн байгуулалтын ажил гэвэл улсын төсвийн хөрөнгө оруулалтуудаа тэр байр савны асуудлуудыг ярьсан. Хоккейн тал байгаа. Тий одоо энэ онд хүүхэд залуучууд гэр бүл хөгжлийн хүрээнд манай энэ хоккейн холбоо Батбаяр баха захиралтай. За хөлбөмбөгийн холбооныхан бол улсын их хурлын гишүүдийн иргэдтэй хийх уулзалтуудаар одоо маш сайн одоо хүсэлтүүтэй уламжилж улмаар 20 оны төсөв дээр манай Хаян Хэрваа гишүүн, Баттөмөр гишүүн, Жавхлан гишүүнээр бүр нэгдэж байгаад биднэрт одоо нэлээд тулгамдсан бас л одоо нийтийн биеийн тамир спортыг хөгжүүлэх одоо том хөрөнгө оруулалт хийлээ шүү. 1.6 тэрбум төгрөгөөр бид нэр одоо хөлбөмбөгийн олон улсын стандартад хангасан олон улсын хэмжээний тэмцээн явуулах энэ одоо хөлбөмбөгийн талбайтай болохоор 1.6 тэрбум тавигдаад за одоо судалгааны ажлыг ид шатандаа явуулж байна. Одоо аймгийн орлогч дарга Төвшин Батар ахлуулсан ажлын хэсэг гарцсан Улаанбаатар хотод сая яваад бүх сүүлийн үед баригдсан стандартын хөлбөмбөгийн талбайнуудыг судлаад ирсэн. За аймгийн хөлбөмбөгийн холбооны хэмжигсэн ирж ажил хэргийн уулзалтууд хийлээ. За энэ бол нэлээд том бүтээн бол. За хоккей. Яг бид нар Оросын холбооны улсад үйлдвэрлэгдсэн ийм талбай шинээр байгуулж мөн хоккейн холбоонд нь үлээлгэж өгч тэднэр үйл ажиллагааг нь явуулахаар хоккейны холбооныхонтойгоо уулзалт тохирч энэ 12 сарын 31-нд нээлттэй хийх гээд ингээд ажиллаж байна. Энэ бол одоо том. Дээр нь 2009 оны бас нэг онцлог том одоо энэ оны төсөв дээр тавигдсан асуудал бол энэ 2200 хүний судалтай одоо олон жил яригдлаад байна. Энэ спорт зөвлөмжийн хамгийн сүүлчийн 5.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг улсын төсөв дээр тавиулж чадсан. За ингээд 2020 оны одоо 6 сарын 1-нд 7 сар ихэд бол энэ айл одоо бол энэ гүйцэтгэгч компани л хариуцлагын асуудал үлдсэн. За урд нь бол бас санхүүжилтүүд нь гүйцэд тавигдаагүй, олгогдоогүй тэгээд гүйцэтгэлүүдээс очиад тулж очиад зогсчдаг ийм одоо бичиг саасны зургийн зөрүүтэй байдлууд үүссэн энэ нөхцөл байдал бүрэн дууссан. Одоо бол цэвэр гүйцэтгэгч компани ажиллаа хийгээд гүйцэтгэлээ бичүүлээд одоо яамдуудаас санхүүжилтаа аваад явах ийм одоо бүр болцоо нэгдсэн. Тийм учраас бид шалгаагүй, иргэд шалгаагүй, их хурлын гишүүд шалгаагүй энэ одоо гүйцэтгэгч компаниг одоо хамгийн сайн ажиллаад энэ том бүтээн байгуулалтын ажлыг хүлээлгэж өгөөсэй гэж одоо чин сэтгэлээсээ хүсэж байна. За энэ заал одоо ажлын явцтай бол бид байнга очиж танилцж байгаа. Уг нь бол ажил нь бас энэ онд бол урагшилсан. Зарим нэгэн бүтээгдэхүүнүүд нь гайл дээр байсныг одоо хамгийн сүүлийн ажлын хэсэг очиж ажиллахад бол одоо гадна талын сеттингүүд нь бол гайл дээр ирсэн. Тэгтээ бэлдээ тавьсан байсан. Дулаанаа аваад одоо битүүлээд дулаанаа аваад заалан дотор одоо үзэгчдийн суудал, агааржуулалтын систем энэ хийгээд гадна талдаа ажил нь явахгүй бол дотроо бол энэ компани гүйцэтгэлийн ажлуудыг зөв карапкаас хоцорж байгаа болохоос бас ажил нь зогсохгүй хийгдээд яваад байгаа тийм. Арх ширний цогцлбор бас ерөөдөө 2019 онд нэлээдгүй явлаа. Тэгэхээр эх хонуудад энэ ажил маань хизээ яаж дуусах юм бол энэ арх ширний цогцлборын талаар бас дархан арх ширний цогцлборын дэлгэр жоохон дэлгэрэнгүй мэдээл. За тийм. Тэгэхээр Дархан Улаан аймгийн нутаг дэвсгэр хонгор сумын нутаг дэвсгэрт бол бид нэр 180 гарч газрыг олгож эхний ээлжинд нэг 15 үйлдвэр барих 60 газрыг нь одоо барилгажуулах ажил эхэлсэн явж байна. Тэгээд цэвэр энэ бол арилжааны шинжтэй хувийн хвшлийнхний хөрөнгө оруулалтаар хийж байгаа. Ийм том бүтээн байгуулалтын ажил. Орон нутгаас бол яг төсөв улсын төсөв хүмүүсээс бол хөрөнгө оруулалт хийгдээгүй. Энэ төсөл хөтөлбөр бол амжилттай хэрэгжиж чадах юм бол хэрэгжих ёстой. Дархан уул аймгийн эдийн засгийн
нэг одоо толгуур нь бол яг энэ арьс ширний салбар мөн. Учир юу гэхээр Монгол улсад байгаа шавхт шүү баялаг бол мал. Малын түүхийн эдээ бид нэр зөвхөн махаа яриад түүхийн эд нь үнгүүдүүлдэг. Энэ нөхцөл байдал айгүй олон жил явагдсан. Улаанбаатар энэ техник технологийн шинжилгээг хийгээд энэ зохицолбор ашиглалтанд орж чадах юм бол бид Монгол улс жилдээ 16-аас 20 сая мал ядалж хүнсэндээ бодлон экспортлж хэрэгжилж байгаа бол энэний одоо эхний ээлжинд энд 15 үйлдвэр бол 60 хүртэл хувийн боловсруулах ийм чадaltaй зохицолбор төсөл. За ажлын явц бол дэд бүтцийн ажил нь хийгдэж байна. Тий. Дэд бүтцийн ажил нь дулаан очиж байна. За зарим нэгэн үйлдвэрийн барилга эхэлсэн. За бидэнд байгаа мэдээлэлээр бол 6 сар ихэд эхний ээлжинд ноос угаах, ноолуур самнах үйлдвэрийг бол хувийн хвшлийн 100% хөрөнгө оруулалтаар эхний ажил бол баригдана, хийгдэнэ. За одоо хамгийн эхний ээлжинд энэ ажил зайлшгүй явах шаардлагатай дэд бүтцийн ажил бол эхэлсэн. За барилга байгууламжууд доторс одоо хамгийн чухал болох энэ дөрвөн шатлал бүхий цэвэрлэх байгууламжийн санхүүжилтийн асуудлыг хөрөнгө оруулагч нартай бол уулзалт хийж ажиллаж байна. Испани талаас бол энэ төслийг бол одоо маш өндөр хэмжээнд судалж, дэмжиж хамтран ажиллахаар сая одоо Испанд хийсэн ажлын уулзалтуудаар бол бид нартай ярьж уулзаж энэ төслийг одоо за Испанчуудын цэвэрлэх байгууламжийн хөрөнгийг гаргаад өөрсдөө энэ арьс шир боловсруулах салбарт технологийн өндөр хөгжилд хүрсэн. Тэр дотроо явсан энэ үйлдвэрлэлийн цэвэрлэх байгууламжийг бол төгс хийж чаддаг. Ийм улсууд том томоохон аж ахуйн нэгж байгууллагууд ирж уулзсан. Инженерингийн байгууламж компаниуд дэлхийн одоо инженерийн байгууллага нэгт байдаг CCR гэдэг компаниуд ирж энэ төслийн цэвэрлэх байгууламж хийх. Ингээд явах юм бол дараагийн үйлдвэр барих аж ахуйн нэгжүүд нь бол одоо ингээд эхнээсээ газар усаа ирээд үзээд зургуудаа аваад ингээд явж байгаа. Энэ нэг бол орон нутгийн өмчтөй дархан арьс ширний зохицолбор гэдэг энэ дотор бол одоо орон нутгийн эхний ээлжинд одоо хяналтаа алдахгүй тулд бид нэр ийм хязгаарлагдмал хариуцлагатай компани байгуулад тууцд нь манай орон нутгийнхан ороод ингээд ажлыг нь бол төр одоо бизнест нь оролцох гэсэн төрийн чиг баримжаатай бодлогын чиглүүлсэн хэлбэрээр хамтын хэлбэрээр явж байгаа. Зүгээр цаашдаа бол мэдээж арилжааны учраас улсын төсөв аймгийн төсөв санхүүжилтгүй учраас компани тухай хуулиараа цаашдаа шилжиж явна. Бид нар зүгээр нэг юм ихлүүлээд хувийнхан маа гэж өгчдөг. Тэд нар юу хийгээд байгааг нь мэдэхгүй, ямар шатанд яваад байгааг нь мэдэхгүй орхих биш. Энэ том төслийг бол орон нутаг өөрөө чиглүүлж оролцоотой байж одоо нөгөө энгийн үгээр бол нөгөө хөлийн хөлд гарын ганцхан дөрөв гэж. Ингэж тэгээд цаашдаа арилжааны хэлбэрүүдээр явуулах юм. 16-аас 20 сая арьс ширийг боловсруулад за эхний ээлжинд иж хүрэн боловсруулалт хийгээд гарах. Хоёрдугаар үе шат нь бол нэмэртэй шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн зэрэгцүүлээд ингээд хөгжүүлээд явуулж чадах юм бол энэ бол Монгол улсын хувьд дарханд бол одоо гэхээс бол Монгол улсын эдийн засагт Монгол улсын засгийн газраас олон тулгуурт эдийн засгийг одоо нэг солонгоруулах энэ төргээ тийм ээ. Яахын аргагүй энэ бол одоо нэг том хүчин зүйл, нэг том тулгуур сектор мөн гэдэг үднэс Монгол улсын ерөнхийлөгч, ерөнхий сайд энэ ажлыг бас нэлээд сайн дэмжиж анхааралтай авч явж байгаа юм томоохон төсөл байгаа. Эрчимцэн мал аж ахуйн яг энэ хөтөлбөрийн хүрээнд бас ямар ажлуудыг хийж байгаа юм бол? Тэгэхээр 2018 онд манай Тархуул аймаг эрчимцэн мал аж ахуйн бүс болсон. За Монгол улсын засгийн газраар энэ эрчимцэн мал аж ахуйг хөгжүүлэх газар дараалантай хослуулах ийм одоо хөтөлбөр батлагдсан. За хөтөлбөрийн дагуу манай мэргэжлийн байгууллагууд аймгийн засаг дарга Тамгын газартай хамтарч байгаа иргэдийн хурлаар дэд хөтөлбөрөөр боловсруулсан. 2019 онд бид нэр анхны худалдаа авалтаа хийж Хонгор сумын нутаг дэвсгэрт 25 га газрыг тусгай хэрэгцээнд аваад анхны худалдаа авалтаа хийгээд нэг 100 үнэ авчирч цөм сүргийн бааз суурийг эхлүүллээ. Ажилтай нь очиж танилцж үзлээ. Ажил болыг төлөвлөлтийн дагуу явагдаж байгаа. Бид энэ эхний ээлжинд бол орон нутгийнхаа төсвийн хөрөнгөөр энэ махны чиглэлийн үнэийг нь бол энэ цөм сүргийн бааз суураараа махны чиглэлийг хөгжүүлэх гэсэн ийм бодлого гарч хэрэгжилт явагдаж байна. Сэлэнг аймгийн одоо биш Булган аймгийн Сэлэн суманд байдаг
Монгол эрдэмтдийн орон нутагтаа ногшуулсан сэлэнг үйлдвэрийн үхрийг үнээнүүдийг бид нэр 24-өөс 32 сартай ийм үнээнүүдийг орон нутгийн өмчөөр тендер зарлаж худалдаж авлаа. Тэгээд дараа жилээс бол Герфордын Монгол малын удмын сантай хамтраад Герфордын үйлдвэрийн ийм гардан хэлтүүлэг хийх замаар дээшээ одоо татаж. За ингээд одоо Тархан уул аймгийн хэмжээний хүнсний бүтээгдэхүүн махан бүтээгдэхүүнийг эхний ээлжинд одоо бүс нутгаасаа хангадаг. За иргэд маань ч гэсэн одоо ийм өндөр өвжил шимтэй ашигт мал бүхий иргэд маань ийм малтай болох. За эдийн засгийн одоо эргэлтэнд мал нь илүү үр дүнтэй тэдний эдийн засгт оруулах хувь нэмэр нь өндөр тий мал нь Монгол үнэ бэрунда одоо 100 кг байдаг үл 180 хүртэл тийм ээ ийм одоо махны бүтцийн сүрэгтэй болж байгаа. За дээр нь эргээд энэ олон жил яригдж байгаа энэ бэлчээрийн цөлжилт, бэлчээрийн талхлалт. За тэгээд энийг бас малынхаа тоо толгойг цөөрүүлэх замаар бидний одоо энэ тулгамж байгаа байгаль экологи тулгамж байгаа асуудлуудыг шийдвэрлэх хүрээнд бол ахис дэвшил гарнаа гэж ингэж үзэж байгаа. Эхний ээлжинд яг 100 үнэгээр эхэлж байна. Энийг манай одоо тоглоно. Тэгээд 2 дахь жилээс нь бол 3 дахь жилээс нь бид нэр энэ одоо сайжруулсан үнэгээр одоо иргэн таны одоо давж яарсан ашиг шимэн муудсан өдөрт нэг сааманда 2 литр сүү гардаг. За тэгээд одоо 3-4 жил тижээж иж баг 5 жил тижээж иж одоо нэг 200 гаруй хэл хүрэгдэг бол 24 сартаа 18 сартаа шууд одоо энэ гихмич хөвчтэй юм эдийн засгийн аймагтайгаа хамтраад бас иргэд маань мал бүхий иргэд манаас хамтраад яг энэ чиглэлээр суралцаад тийм хүрээдүг худалдаж аваад тулуудыг худалдаж авах боломжтой. Тийм учраас бид нар энийг одоо цөм сүргийн баазаа эндээс бид нар одоо малаа төвлөрүүлэг чанарлаг малыг иргэдэд гаргаж тэгээд оронд нь нөгөө малыг хурааж авч устгалаар ингээд нэг бүтцээ сайжруулад товчхон хэлгээд бэлчээрийн дааз талхалт энэ байгаль орчноо нэг иргэд сэргийх нөхцөл болцоог гаргаж өгөх ийм зорилготой. Тэгэхээр хоёулаа ярилцах хугацаа нь ерөөхдөө өндөрлөгдөх хүч байна. Тэгэхээр 17 оноос эхлээд Тархан уул аймгийн төрийн бас байгууллагуудтай хамтарч бас нэлээдгүй олон ажлуудыг хийсэн. За энэ дотроос иргэд өөрсдөө гэрийн гадна байгаа бас ямар нэгэн тулгамдсан ажлуудаа төсөл хөтөлбөр маягаар бичиж үүнийгээ санхүүжилт аваад яг өөрсдөө ингэж хийдэг босноор бас онцлог байгаа. Тэгэхээр энэ ажил маань эх онуудад бас үргэлжлэн явагдах юм болов уу? Яг энэ жил дээр хідэн төгрөг бас төсөөлөгдсөн баа болов. Энэ одоо бас иргэдийн хүлээдэг ажил бас. Ингээл нэг төсвийн хөрөнгөөр нэг аж ахуйн нэгж байгууллага үйл ажиллагаа ингээл тэгэл нэг хадгалт хамгаалалт гал ингээл тэгэл нэг шүүмжилдэг. Тэгээд ерөөс оролцоо нь хангагдаагүй юм чинь юмыг дандаа илүү дутуугийн харж идэг юм. Тэгэхээр өөрсдөө бас ингээд хөдөлмөрлөх. Тэгээ өөрсдийнхээ тийм ая тухтай орчныг бүрдүүлж чаддаг байх үүднээс бид нар иргэдийн оролцоог дэмжсэн төсөл хөтөлбөрийг хийж үзсэн. Одоо ингээд иргэдтэй их уулзалтуудаар бол энэ төсөл хөтөлбөр дээр ахиухан хөрөнгө мөнгө тавьж өгөөч гэдэг ийм саналууд иж. Энэ жил бид нэр орон нутгийнхаа төсөл дээр яг энэ төсөл хөтөлбөрийн хүрээнд 400 сая төгрөгийг тавилаа. За энэ дээр бол тэгээд одоо иргэн өөрөө нөхөрлөлүүд тийм ээ иргэний нийгмийн байгууллагууд за тэгээд одоо төрийн бус байгууллагууд төсөл хөтөлбөрөө бичээд тэгээд шалгараад тэгээд өөрсдөө гүйцэтгэлээ хангаад намар нь тайлангаа тавиад за ингээд одоо иргэн төлөгдөхгүй нөхцөлтэйгээр төсвөөс хөрөнгө аваад ажиллаа хийгээд явж ийн л да. Тэгээд энэ өөрөө их өвдөлтөмжтэй. Тэр тусмаа одоо энэ хашаанда ногоо цагаа тарьж байгаа за гудамжиндаа тулгамдсан одоо нөгөө ус их тогтдог тийм ээ налуу газар хөвөл одоо галтар агуулгатай болдог газар дээр өөрсдөө явган хүний зам тавьждаг. Зарим тодорхой хэмжээнийхэн хог хор тунаад байдаг газар дээр жижигхэн хашаалаад ногоон байгууламжуулахад услаад одоо манай энэ хож орол дотор ахмадууд маань санаачлаг гаргаад за энэ цэцгийн багш нарын холбоо эрхлэгчдийн холбооныхан сурагчид өөрсдөө бас хүртэл төсөл хөтөлбөр өчээд ус цэвэршүүлэгчд хүртэл авдаг. Тий одоо тий. Ер нь тэгэл яг л хүний одоо бүтээлч санаачлаг одоо бидний олж харахгүй байгаа тий. Бид нэр өөрсдөө олж харж чадахгүй байгаа. Их хэмжээний төсөв хөрөнгө тавиад хийж болохгүй тийм үү? Тийм юмнууд яг л өөрсөндөө тулгамж байгаа асуудлыг та өөрөө шийдчихээч. Хамт олонтойгоо нийлээ шийдчихээч. Тийм учраас та
эрдэнэтэнд энэний одоо тодорхой хэмжээний шалгуур давсан засаг даргын үйл ажиллагаантай одоо мөрийн хөтөлбөр тусцсан үндсэн зорилго нь бол ийм ажлуудаа хийчих. Ингээд таны оролцоо бас хөгжилд чухал юм аа. Та бас өөрөө гар бие иргэн та оролцооч. Таны төрийн бас байгууллага бусдын сайн сайхны төлөө үйл ажиллагаагаа чиглүүлээч гэдэг үднээс л одоо тэдний гарч байгаас бүхэл санал санаачлагыг одоо хүүлэн дэмжиж байгаа ийм л ажил. Энэ маань өөрөө бас 3 жил яваад хүмүүс маань хүлээгээд их аятайхан болцсон. Тэгээд энэ ярилцлагын хүрээнд та нөхдүүд энэ одоо төсөл хөтөлбөрт хамрагдаж өөрсөндөө тулгамдсан асуудлуудаа шийдвэрлүүлээрэ гэж хэлэх байна. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бас он солигдох мөрчтөн удахгүй бас тохиох гэж байгаа. Тэгэхээр нийт дарханчуудаа үзэгчтэй хандаж бас мэдлэгээ төвшүүлэх үү? За тэгэхээр шинэ он айсвэ. Зүгээр шинэ оны өмнө шинэ он гэдэг өөрөө хүнд бодрол, ухаарл өгдөг тийм торгон мөч айл гэр хувь хүн албан байгууллага төр улс хүртэл өмнөө тавьсан зорилт маань биелж юу үр дүн гарч юу тийм ээ. За хувь хүн талаасаа ч гэсэн би одоо 2018-аас 19 оны босгон дээр одоо хувь хүн талаасаа би ийм зорилт тавьсан энэ маань юу боллоо гэж үнэлж дүгнжийдэг ийм одоо онцлог баяр дээр нь бас гэр бүлийн их сайхан баяр яг үнтэй холбоотой 19 онд бид төрийн болон байгууллагуудтайгаа хамтраад олон арга хэмжээнүүд хийж алдаа оноогоо дэнсэлж олд амжилтаа баттгаж дараа жилийнхаа хийх ажлуудыг төлөвлөсөн ийм он жил байлаа. Тэгэхээр 19 онд бидний хийж хэрэгжүүлсэн хамтдаа хийж хэрэгжүүлсэн ажил хотынхоо өнгө үзэмжийг нэмэгдүүлсэн нийгмийн тулгамдсан асуудлуудаа шийдвэрлсэн хүүхэд багчуудаа одоо хүрсэн ярд иргэдтэй сэтгэл ханамжтай ийм сайхан он жил болсон гэж ингэж үнэлж дүгнж байна. Айлчлан ирж буй он жилүүдэд бас дутуу дундуураа гүйцээж саяны энэ олон ярьсан ажлууд маань одоо саад бэрхшээлгүй бүтээмжтэй байж одоо хот маань гадна дотноос ирсэн хүмүүст сэтгэлийн сайхан одоо тааламжтай тийм ээ орж гарахад үүд хаалганаас ахгуулаад өнгө үзэмжтэй төрийн үйлчлэгээ соёлтой иргэдэн одоо баяр баясгалантай ийм сайхан он жил бий болоосаа гэж шин сэтгэлээсээ хүсэж байна. Ингээд шинэ оныхоо энэ босгон дээр Дархан хотынхоо Дархан уул аймгийнхаа 104 мянган иргэд та бүхэндээ шинэ он шинэ жилийн мэндийг засаг дарга түүний Тамгын газрынхаа хамт олонны нэрийн өмнөөс өргөн дэвшүүлье. Шинэ оноо сайхан ухтцгаагаарай гэж хүсье. Дархан уул аймгийн засаг даргын Тамгын газраас бэлтгэн хүргэдэг Тамгын газрын цаг нэвтрүүлгийн 2019 оны отгон дугаар үзэгч та бүхэндээ хүрлээ. Та бүхэн маань шинэ оноо амжилт бүтээлээр дүүрэн ухтахыг ерөөе.